Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Улсын засгийн газраас 2024 оны 1-р сарын 9-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төмөр замын тээврийн тухай хууль шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэх асуудлыг Эдийн засгийн банкын хороо 2024 оны 1-р сарын 10-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төмөр замын тээврийн тухай хуулийг улсын хурл 2023 онд шинчилэн баталсан бөгөөд уг хууль төмөр замын тээврийн үйлчилгээтэй холбоотой хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг төмөр замын газартаа байна гэж заасан. Гэвч Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд төмөр замын газар байгуулахад шаардлагадах төсөв санхүүгийн асуудал тусгагдаагүй тул төмөр замын тээврийн тухай хууль шинчилсэн найруулгыг дагж мөрдөх хугацааг өөрчлөх агуулга бүхий хуулийн төслийг төсөл санаачлагч боловсруулсан байна. Хуулийн төслийг Департамент цагийн цахим сайтэд байршуулж, иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Банкны хорооны хурлаанаар дээрх хуулийн төслүүдийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт асууж үг хэлээгүй болно. Банкны хорооны хурлаанаар дээрх хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжих хэсэг талаар санал хураалт явуулахад хурлаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслүүдийг дэмжиж, улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэхийн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Төмөр замын тээврийн тухай хууль шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төмөр замын тухай тээврийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх Эдийн засгийн банкын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. Зочид танилцуулъя. Улс орны гишүүн Бор Хүүгийн дэлгэр цаханд төмөр тавыг нэг төвч нарын урилгаар Дорногов